байгалийн дагуутчгийн хүчин зүйлс буюу за цасан шуурганаас үүдэж зам харагдахгүй болдгоо. Харин цасан шуурган амьсны дараагаар цас хунгарлаж авт замын зорчих хэсэг тэрчгтээ хаагдсан. Нэгдсэн байдлаар зам хагаагүй бол шуурганаар замдаа төөрч осгох гэмтэх аюулд иргэд өртөж болзошгүй байлаа. Гэсэн ч иргэд өөрсдийнх нь төлөө гэж ажиллаж байгаа албаагчдыг хараасан шаардлагыг нь хүлээж аваагүй дайрч давшилсан тохиолдол ихэрсэн байна. Байгалийн давж хүчин зүйл учраас энэ дэр иргэдийнхээ аюулгүй байдлыг хангах үүднээс бол 22-ийн төвчөөд төр бол төр хугацаанд бол хязгаарлалт хийсэн. За энэ үед бол мэдээж иргэд тэмээ бас цаг үеийн нөхцөлөдлөө ойлгохгүйгээр цагдаг албагчийн тавьсан шаардлагыг биелүүлэхгүй хил амаар дурамжлах, дайрч давшлах гэдэг юм иймэрхүү зүйл бол нэлээдгүй гарсан. За энэ үед бол мэдээж хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр мөн одоо FM радиогоор ийм үзэгдэл болоод байгаа шүүгээд хэлээд тахтал өнөөдөр биел явж ивэл болоо биел одоо хурдан одоо золох айлтай очиж ивэл болоо гэсэн сэтгүүл зарим нэг иргэд бол ингэж ташаа одоо уур бухимдлаа одоо цагдаг албагчд гаргах юм иймэрхүү зүйлүүдийг нэлээдгүй гаргаж ирсэн. Хүн хэлээр мал хөлөрөө гэдэг. Гэтэл манайхан бол эсэргээрээ төрийн хувц өмссөн л бол бүгд муухан мэт хандаж элдэв үгсээр дайрж давшлах тохиолдол гарсаар байгаа юм. Төрийн албан хаагч тушаалаар ажилдаг. Тэд ч бас хүн ухраас баярлаж, уурлаж бас гомддог. Гэтэл иргэд шаардлага тавьсан албан хаагчдыг үл хүндэтгэх, шаардлагыг нь хүлээж авахгүй байгаа нь тэднийг ажиллах хийхэд нь саад болж байгаа юм. Энэ маань өөрөө эцээч таны болон тийм ээ таны кабин дотор сууж яваа тэр хүмүүсийн амнаас эрүүл мэндийн төлөө бид нар шаардлага тавьж байгаа болохоос биш. Бид нар ялгаа нэг эрх ашигхийн төлөө бол бид нар бол та одоо тэнд явж байгаа жолооч болон зорчигчдыг олон цагаар зогсоож тийм ээ одоо цаг зав эдийн засгаар нөхрөх бол бид нар хийгээд үсэхгүй. Тэгэхээр ер нь цааш цааштай иймэрхүү байгалийн онц аюултай үзэгдэл босно нөхцөл бол мэдээж энэ дээр бол түр хязгаарлалтуудыг бол хийхээс өөр аргагүй байхгүй. Олон хүний амнаас эрүүл мэндийн эрэгж байгаа учраас тэгэхээр энэ үед бас жолооч нар болон зорчигч нар маань ч гэсэн бас цагдаагийн албагчийн тавьсан шаардлагыг биелүүлдэг байгаа гэдэг бас хүсмэр байна. За мөн өчигдөр албан байгууллагын ажил эхэлж ажилчид хоорондоо золголт хийсэн байна. Энэ үеэр арх хэрэгэлсэн жолооч замын хөдөлгөөнд оролцсон зөрчил 60 гаруй гарсан байгаа юм. Хэрвээ цасанд боогдож ширүүн шуурхтай байсан замыг тухайн үед хаагаагүй байсан бол хідэн хүн шиний нэгэн хоёрт машинтайгаа төөрч эсвэл цасан сууж хөлдөж ослох байсныг тааж хэлшгүй юм.